За эргэн хөтөлбөрийн өнөөдрийн хамгийн ихний зочныг та бүхэндээ олзуулахад том таатай байна. Тэгээ манай студид зочин маань хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр саяас үзэгчд маань бас богийн хэмжээний рекламыг үтсэн байхаа. X-Phone гэ Монголд үл Монгол брэнд гэсэн байсан тийм ээ. Тэгэхээр Монгол брэндийн утсыг Монгол залуучууд маань өөрсдөө сэтгэхээр бас шинэ брэнд гаргаж байгаа гэж сонссоо. Энэ талаар мэдээлэл өгөх байх. За тийм. За манай компани Way Out компани гэдэг. Манай Way Out компани маань Монголын яг Монгол брэндийн ухаалаг гар утсыг бид бүхэн худалдан гараад одоогор нэг жил болж байна. Жилийн хугацаанд гэдэг бас бид бүхэн бас баггүй амжилттайгаар шинэ брендийг бас бүтэн дагуу авч явж байгаа гэж бодож байгаа. Та одоо Way Out компани маркетинг менежер. Way Out компани маркетинг менежер. За тэгээд ухаалаг утас нь бол мэдээж одоо хүм болгон ухаалаг утас барьж байгаа. За тэгээд бараг жил ирэх тусам маш олон шинэ загварууд гараад улам л одоо ухаалаг болоод тийм ээ доторх функцүүд нь улам ингээл нэмэгдээ л байгаа. А Монгол яг энэ брендийн гар утасны онцлог нь юу гэдэг юм бол жишээлбэл бидний одоо барих дуртай iPhone ч юм уу Samsung те одоо чанарын түвшинд ойрхон байж чадах уу гэх мэтлэн үзэгчт маань бас олон асуултад байгаа хэлтэй. Тэр хүмүүс Монгол брэнд гэхээр бас их сонир сонсогч байгаа хэрэг. Тэгэхээр энэ төрөнд би бас брэнд гэдэг үгний тухай товчхон тайлбарлах хэрэгтэй байна. Брэнд гэдэг нь яг юу юм бэ гэхээр хүмүүс бодохтаа болохоор заавал тухайн улс дотооддоо үйлдвэрлэж байж энэ брэнд болдгоо гэж боддог. Энэ болохоор бас нэг бодлын маш их өрөөсгөл ойлголттой. Брэнд гэдэг нь болохоор ерөнхийдөө аливаа бараа бүтээгдэхүүн маань бусад төрлийн бараа бүтээгдэхүүнээс өнгө дизайн, хийц загвар болон нэр логогоор ялгарх тэр зүйлийг л брэнд гэж авдаг. Түүнээс заавал одоо ингээд Монгол брэнд байхаар одоо бүгд бүтэн ингээд Монгол хэв шинжийг заавал агуулах хэрэгтэй гэсэн бас нэгж болох нь Монгол гэсэн. Одоо жишээ нь одоо та бүхэн мэднэ шүү дээ Samsung гэдэг Солонгос брэнд тийм. Тэгэхээр одоо тэр Samsung дээр бол учир зүггүй ингээд юуны солонгосын үг соёлыг харуулсан ч юм уу тийм л байдгүй тийм. Бид смартфонод манай утасны хувьд тэгэхээр бид нараас Монгол брэнд гэж агийнхаа бас нэг даваа тал нь тэгэхээр монголчуудаа бас хэрэглэгт нь илүү дөхөн болох гээд утас маань бүх функц нь монгол хэл дээр байгаа. Монгол бол англи хэл дээр ашиглах бүрэн боломжтой. Дээрээс нь утасны танилцуулга, гарын авлага, одоо баталгааны хуудас гэх мэтчлэн бүх зүйлийг нь монгол хэл дээр өгдөг. Тэгэхээр хамгийн гол нь хэрэглэхэд маш ойр. Хамгийн гол нь хэрэглэхэд маш ойрхон. Дээрээс нь бас манайхан ч бас тийм баг зэрэгтэй үнсэрхий үзэлтэй дэр байдаг шүү дээ. Үндэсний өв соёлтой дуртай. Тэр ч үднээс бид нараас Монголын хамгийн анхны гэж хэлж болох байх. Рингтон бид нэр зохион бүтээсэн байгаа. Нэгээ бид Royal Music Production-ийн хөгжмийн продюсер Цэрэнтэй хамтраад одоо Рингтон-ийн нэг дууралт гэдэг нэг байдаг шүү дээ. Тэрэн дээр Монгол үндэсний хөгжмийн зэмсгийн дууралтуудыг оруулаад ашиглаад яг Монгол гэсэн яг тийм Рингтон-ууд манай бүх утсан дээр бас сувсан байгаа. За тэгэхээр гаднаас Монгол доо татчихж заавал Рингтон болох албагүйгээр зөвхөн өөрийнхөө дууралт одоо хөөминий байна, морин уурын татлага байна гэх мэт л. Одоо жишээ танад утсаа асаад үзэх юм бол Монголын газрын зурагтай анимашн дүрс гараад тий ардтал нь одоо яг нэгж жанлог бас доторх зургууд нь хүртэл бас Монголын газрын зургуудтай бас Монгол үндэсний зургуудтай тий дугаар мэтэр гэдэг чинь харин зургууд нь бас үндэсний хэв шинжээ бас агуулж байгаа. За би ямар ч хэлсэн асаачлаа. Энэ дууг нь хаацнаа уу юу? Оо за тийм байна тий. Лого тийм байна. Ингээ газрын зураг нь гараад ирчихэ. Ингээл юм байна гэсэн байна. Тийм асаахад л хүртэл яг энэ л одоо магадгүй Монгол брэнд гэж хэлээд байгаагийн гол онцлог нь юм болов гэж ойлгоо. Тийм бид нэр алхмаар л сайжруулж л явна бас. Манай мэжээмэн Samsung-ийн утас ярддаг тийм ээ. Samsung брэнд. Бид бол нэг Samsung iPhone гэмбл өөрсдөө гэсэн бас нэг брэнд одоо тийм загвар лого тест байдаг шүү дээ. Тэгэхээр энэ логоны хувьд бол ямар учир утгатай лого вэ? За ер нь л энэ X-Phone гэдэг нэрийг яагаад өгсөн бэ гэхээр энийг манай Way Out компани гүйцэтгэх захирлч юм батан батуулга гэж юм байгаа. Захирал маань анх яг энэ санааг нь гаргасан байгаа. X-гэр бас ер нь бол X үсгийн ард бас тийм юу ч яаж болох вэ? Монголсыг гэж байна. Араас нь юу ч гарч болно. Хүмүүстээс тодорхой хэмжээндээс хүлээлт үүсгэж болно тий. Тэр ч утгаараа бас нөгөөдлийн маркетинг талаасаа бас ингээд гар утсаа байгаа шүү дээ. Гар утсан дээр одоо шинэ Монгол фон гэж чил хүний жихэнд сонсогдол нь бас нийцэхгүй шүү дээ. Арай нийлээж авахгүй тийм болохоор бас нэг бусад төрлийн бас нэг дэлхийн алдартай брэндүүдийн нэртэй жоохон уялдуулах гэх юм уу тий. Яг чихэнд нь аль болох наалдах үүднээс л энэ нэр л хогоо сонгосон. Магадгүй зөвхөн Монгол биш гадны одоо хэрэглэгч хэрэглэхэд чихэнд ойрхон бас нэг шинэ төрлийн брэнд гэж олон улсад танигдахад X-Phone гэдэг нэр нь илүү ойрхон юм болов гэж бодчих. Монгол хэрэглэгчд манаас ботхоор Монгол утас гэхээр доторх функцүүд нь ч юм уу эсвэл одоо камер бусад юу гэдэг нь хэлхүү хэрэглэдэг тэр аппликейшнүүд нь айгуул тархан байх вэ гэж гэдэг юм уу. Ямар нэг байдлаар чанарын хувьд бас их эргэлзэх магадлал гарч байгаа. Гэдэг л тэ ягаад тэгэхээр технологи одоо жишээлбэл бусад орнуудад маш өндөр хөгжсөн байна.
Яг гоо тэгэхээр бас хүм болгоны нөгөө хэрэглээ бас өөрлөлттэй тийм. Өндөр өчин чадлын камер ашигладаг хүмүүс байна. Аа бас дун зэргийнхээч ашиглаж болдог байгаа тийм. Тэгэхээр хүм болгон өөр өөрсдийнхээ хэрэгцээг маш сайн мэдээд тэгээ тухайн худалдаж авах утасныхаа үзүүлэлтийг маш сайн мэдчих хэрэгтэй. Үзүүлэлтээ уншаад за энэ утас надад тохирох юм байна гэдэг худалдаж авах нь бас хамгийн бас зүг арга юм болоо гэж боддог тоо. Манай утасны хувьд тэгэхээр бид нараас тийм айхтар тийм амар супер үзүүлэлттэй өдр гэж л хэлэхгүй л тийм. Бид нараас алхам алхмаар л ахиулжлаа. Боломжийн үзүүлэлтээр л одоогор бид бас явж байгаа. Хүмүүсийн хэрэглээнд бол нийцсэн. Хэрэглээнд бол нийцсэн. Загваруудын хувьд ямар ямар загварууд хэдэн загвар гарав? Өнгөний хувьд бас сонголт байна. Загварын хувьд X4, X5 гэсэн хоёр загвар байна. Тийм. Эхнийх нь болохоор X4 гэдэг энэ жижиг загвар байна. Энэ болохоор юм 4 инчийн дэлгэцтэй утсан байна. Энэ болохоор өнгөний хувьд хар, цагаан, цэнхэр гэсэн 3 өнгөтэй байна. Аа, хар, цагаан, цэнхэр. За, энэ болохоор X5 гэдэг дараагийн загвар. Аа, за. Энэ бол илүү гоё загвар шүү дээ, тийм ээ, байхад. Тийм, ерөөдөө нэг залуу хүмүүс. Тийм, зайгүй байхгүй. Ингээдээ хүмүүс тань. Аа, энэ бол эрэгтэй хүн дайгүй байхгүй. Өнгөний хувьд мэдээж тухайн хүний сонголт яваад байлаа. Өнгөний хувьд хар, цагаан өнгөтэй байна. Аа. Монгол хэрэглэгчд маань одоо мэдээж бүтээгдэхүүн манд гараад жил гар болцсон гэсэн. Тэгэхээр олон хэрэглэгчд хэрэглэж байгаа хэрэглээ сэтгэл ямар байгаа бол магадгүй цаашлаад тийм ээ. Дараагийн загварууд мэдээж гаргалаа. Тий, одоохор бол хүмүүс л нэлээд бас гайгүй л хурж байгаа гэсэн үг лсэн тийм ээ. Гэхдээ бас яг сэтгэлийн хувьд бол сайн сэтгэл байдаг, бас хаар сэтгэл бас аль аль нь л бас зохилж байдаг. Аливаа бизнес угаасаа л нэг тийм байх хэрэгтэй шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэг үйлдвэрийн хувьд бол үйлдвэрийг хятадд үйлдвэрлүүлж байгаа гэсэн бас нэг тийм мэдээлэл байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр хятадд үйлдвэрлэх гэхээр яга заавал хятадыг сонгосон юм бэ юу? Бас тийм асуудал бас. Яг нэг асуулт дээр чинь бас олон хүмүүс асуусан. Тийм үү. Яагаад хятадд яг үйлдвэрлээд байна вэ гэхээр нэгдүгээрт яг өмнө нь хэлсэд одоо Монголд бас гар ус үйлдвэрлэх харайхан боломж үүдэх хүн болох гэж байгаа тийм ээ. Тэгэхээр бид нар Монгол брэнд үүсгэхэд бол бидэрт ямар боломж байна вэ гэхээр тэр боломж нь бидэрт гадны өндөр хөгжилтэй технологи үйлдвэрлэл хөгжсөн тэр оронд нь үйлдвэрлүүлж брендинг үсгэж өөртөө брендингээ хийж авч явах нь хамгийн одоогийн байдлаар зөв харагдсан байгаад байгаа л да. Хятад улс бол ер нь бол одоо манайхын 80-90-ад онд ч юм уу өмнө ингээд хятад бараа хэрэг аягүй чанаргүй гэж нэг тийм ойлгол суудсан байдаг шүү дээ. Одоо л хараа юм өөр болсон. Ялангуяа электрон бараа тэр дундаа энэ смартфоны чиглэлийн хувьд бол хятад өөрөө асар том үйлдвэрлэлсэн ороо. Тэндээс өдрөж өнгөө том том үйлдвэрүүд ажиллаж байдаг. Тухайн улсын бас тэр үйлдвэрийн бодлогод нь ч гэсэн асар их нэг олон онцлоо хандсан тийм бодлого, тийм стратеги баримтлагдав. Тэрний яаж яаж нэг их нөө дэлхийн олон олон брэндүүдтэй зөвхөн гар утасч биш те гар утас электрон бараа тэрнээс гадна олон олон брэндүүд нь хиттэй тэр мэрэгчтэй үйлдвэрүүд тооч цахиалгаар үйлдвэрлүүлдэг. Тухайн оронд нь одоо яагаад тэгэхээр асар том үйлдвэр нь бэлэн байна те. Техник технологи нь бэлэн байна. Ажиллах хүч нь бүх юм нь бэлэн байдаг. Тийм болохоор тэнд бэлэн байгаа үйлдвэрдэр яг өөрсдийнхөө чанар стандартын дагуу үйлдвэрлүүлэх нь одоо тухайн тэр брэнд явд ч юм уу компани явд ч юм эдийн засгийн хувьд бас хамгийн зөв арга зам байдаг. Одоо жишээ нь тийм модельд утасч бай, юуч бай, ямар нэг электрон бараг тухайн улс өөрсдийнхөө улсад үйлдвэрлэхийн тулд эхлээд бидрэнтэй асар том үйлдвэр хэрэгтэй тийм. Тэгээ маш их бидрэнт хүн хүч хэрэгтэй тийм. Тэгээ боловсон хүчин хэрэгтэй, технологийн асуудлууд хэрэгтэй. Ингээд тэндээс гарсан бараа бүтээгдэхүүнүүд болвол өртгийн хувьд бол буурхад л хэцүү. Ер нь өндөр үнэтэй гарна. Тэгэхээр нөгөө хүний гар дээр одоо хэрэглэж байгаа гар дээр маш өндөр үнээр бас очдөг юм юм бас талтай. Тэгэхээр энэ утсаад яг хэдийн хэр үнэтэй үнээр зарагдаж байгаа юм яг үр утсаад харьцуулбал бас за манай утасны хувьд ерөөхдөө үн үл маш тийм боломжтой гэж бид нар бол бодож байгаа. Том утасны хувьд X5 загварын утасны хувьд бол 360 мянгаар худалдаалагдчихж байгаа. Аа за одоо энэ шинэ загвар тийм. X4 загварын хувьд бол 160 мянга төгрөөр худалдаалагдчихж байгаа. Mobicom, Skytel-ийн салбаруудаас давхар зарагддаг байна. Аа Монгол залуучууд маань бол их мундаг шүү дээ тийм ээ. Одоо жишээлбэл робот гэл янз бүрийн технологитой холбоотой тэмцээн уралдаанд бол ихэд маш дээгүрт одоо тэмцээн уралдаанд орж чаддаг. Одоо гүлгээ ухаан, IQ маш өндөртэй хүмүүс шүү дээ. Гэхдээ мэдээж Монголд бол технологи арай орж ирэх болоогүй. Үүнийг үйлдвэрлэх боломж арай хомс байгаа. Тэгэхээр яг энэ утасны брендийг гаргасан тэр залуучууд маань өөрсдөө мэдээж одоо орж чадварын хувьд ч гэдэг юм уу тийм ээ. Маш сайн одоо боловсрлаа эзэмшсэн залуучууд байгаа хта. Тийм, ер нь бол яг манай талаас манай компани зүгээс мэдээж энэ утасны ард бол маркетинг юм бас том мэдээж баг байдаг. Бид нар энэ утасныхаа эхлээд санааг нь гаргана тий. За ямар утас байх вэ? Тэгээд манай дизайнерууд загваруудаа гаргана тий. За ямар загвартай байх вэ? Тэрнээс ярилцсан.
За тэндээс одоо энэ хүү утсан дээр одоо ямар төрлийн дэлгэц ашиглах вэ? Ямар корпустай байх вэ? Багтаамж нь яг ямар байх вэ? Бүх зүйл дээр нэгсэн да манай багийнхан бүгдээрээ толгоогоо ажилуулдаг. Дээрээс нь бас асар их бас зүрх сэтгэл бас шингэсэн бас хөтөл байгаа юм. Тэлхгүй яах. Энэ бол мэдээж кейс таа байх тийм ээ. Чи утсан талтнаа янз бүрийн кейс солих дуртай байдаг шүү дээ хүмүүс. За. А энэ кейсний болохоор хоёр кейс аа нэг нь онцгой кейс аа. Энэ болохоор одоо хүмүүсийн мэддэг нэг смарт кейс гэж ярьдаг шүү дээ. Аха. Ярьсан. Ийм хоёр төрлийн кейс. А энэ нэг гаднаас дуулга аваад хаагаад ярих боломжтой гэсэн үг. За ийм кейсийг бол үлдэрлж байгаа юм байна тийм. Нэг нь харж болох уу? Аа, ингэх юм бол мэдээж утасныхаа мэдээллүүдийг цаг онсор гэх мэтчлэн мэдээллүүд гараад дуудлага авчаад та бас хаагаад ярих боломжтой юм. Монгол улсын утасны кейс нь дагалдж байгаа юм байна. За, утаснууд хаагаар худалдаалагдж байгаа гэдэг юм. За, утаснууд одоогор Mobicom, Skytel-ийн бүх салбаруудаар зарагдчихж байгаа. Мөн дээрээс нь манай X-Phone-ийн өөрсдийн нэрийн хэл хөргөж байгаа. Тэнд бас зарагдчихж байгаа. Нөгөө худалдаа авахд янз бүрийн нөгөө хөнгөлөлттэй дэж тийшэл одоо бид нэр бусад утасыг лизингээр ч юм уу авч болох шүү дээ. Монгол утасыг тийх боломж байгаа л. Яг одоогор болоход яг лизингийн үйлчилгээ бидрээс харахаа хамаардчихсан амжааг байгаа. Яваа яванд бас болох байхаа гэж бас бодчих. Тэлээ яваа. Дараагийн шин загвар хизээ гарна гэж төлөвлөж байгаа бай. Дараагийн шин загвар ер нь бас том утгагүй бас бидний гар дээр ирнэ хааж найдаж байгаа. Төлөвлөжөл яваа юм бол. За тэгээд нэгэн шинэ Монгол брэнд төрсэн байгаа юм байна. Тэгээд энэ мань өөрөө хамгийн гол нь яг Монгол брэндийн утас гэхэл асаахад л илүү ойлгомжтой. Тэгээд нэг өөр ойрхон гэдэг нь шүү дээ. Яг Монголын газрын зураг гарахаар их сайхан хөтөл болсон байна. Тэгээд монголчууд мань заавал бид нэр үнтэй iPhone 6, 6S Plus гэхэл ингээл хитэн саяын баг өрөнд орж иж утас авдаг юм аа хүртэл гарчлаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг Facebook дээрсэн шүү дээ. Ээж аа хоёр нь хоёлаа 10 жилийн өмнө барьжсэн утастайгаа хүүхэд нь болохоор хичээлд явдаг ажил хийдэг өмөртлөө iPhone 6 ч юм уу гэд үнтэй утаснуудыг барьдаг гэд. Тэгэхээр заавал энэ халбуу Монгол брендинг за тийм мэдээж эднээс татахгүй загварын хувьд ч гэсэн ялангуяа X5 загвар нь болох гоё юм байна. Ийм бас шинэ брэнд гарсан байгаа юм шүү. Та бүхэн Mobicom, Skytel-ийн салбаруудаар авах боломжтой байгаа юм тийм ээ. За тэгээд студид манд хөрөлцөн ирсэнд маш их баярлалаа. Өнөөдрийн хамгийн ихний эрг мэдээ байла. Тэгээд танд амжилт хүсье. Эсвэлийн доормыг үзэгчтэй хандаад хэлэлцүүлэвэл магадгүй хэлэх байхаа гэж бодсон. Та бүхэн ч гэсэн ажлын өндөрт өндөр амжилт хүсье. Хөрөлцөнд бас баярлалаа. За тэгээд маа бас энэ хүү Монгол брендийн бас ухаалаг бацсан маань монголчууд унаас бас дэмжиж штэ. Бас аль болох нэг эрг талаас нь сайн талаас нь бас хүлээж аваарэ гэж бас хүсэж байна. Тэгэлгүй яах вэ? За баярлалаа. Үзэгчдээ тэгэхээр хамгийн ихний зочин маань X-Phone хэмээх Монгол брендинг одоо утасны талаар та бүхэндээ мэдээлэл өглөө. Чамд хэр таалагдав? Ер нь худалдаа аль загвар нь илүү гоё вэ? Наад болохоор энэ хар загвар аягүй их тоонсож таалагдлаа л та. Тэгэхээр үнийн хувьд аягүй боломжийн, маш боломжийн ийм гоё загварлаг, шинэлэг юм технологитой юм утасыг та бүхэн бас Монгол брендэд бас дэмжиэд бас худалдан авах боломжтой юм байна. А тийм болохоор та бүхэн Mobicom, Skytel-ийн салбараар бас орчин үйлчлүүлэгээ гэж та бүхэн хэлэх хэрэгтэй байна. За баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн эхний хэсэг маань энд хүрээд өндөрлөж байна. Харин одоо тун утгагүй зэрэг та бүхэндээ өнөөдрийн сошиал ертөнцөөр болсон одоо сонир содон болоод эерэг мэдээллүүдээс хүрэх болно.